Minecraft 43 амбуулын талд 100 өдрийн турш. За hi guys. Тэгэхээр өнөөдрийн бэлтгэн дээр би Minecraft Demon Slayer модыг 100 өдрийн турш тоглох болно. Миний зорилгогүй маш энгийн. 100 өдрийн дотор ч төрийн аам болж амжих ёстой. Хэрэв 100 өдөр лидинг өнгөч гэсэн би төрийн аам болж чадаагүй байх юм бол хожигдсан гэсэн үг. Ахти би төрийн аам болчих юм бол би яллаа гэсэн үг. Энэхүү бичлэгэн дээр би Demon Slayer модыг өөр бусад модтой хөлөө тоглож байгаа. Хэрэв та бүхэн татаж үзээд тоглохын хүсэл би description-с татах линк нүлдэчээ. Хэрэв чи Demon Slayer аниме үзчихсэн бол энэхүү бичлэгийг ойлгоход илүү хэлбэр болно. А хэрэв огт үзэж байгаагүй юм бэвэл би аль болох дүрэн болон өөрийнх нь даалгавруудыг тайлбарлаад явах хэрэгтэй болно. Энэхүү зөвлөлийн төрч би читгэр болж өнгөрөх болно. Читгэр болохын тулд музааны цэсийг уух хэрэгтэй. Би чи читгэрүүлсэн дараа музааны цэсийг уухдсан чи улам өчрөх болох болно. А бас өөрөөсөө хүчтэй читгэрүүдтэй тулдаж дийлэх юм бол хүчтэй болох боломжтой. А Demon Slayer модон тустай өөрийн гэсэн даалгавруудтай байдаг. Нөхөд даалгавруудаас миний хийх хэсэг даалгавар гэвэл дээд 12 читгэрүүдийг бүгднтэй тулдаж дийлэх хэрэгтэй байгаа. А бас хамгийн хүчрэх читгэрийн ангууч нар болох 8 хашира нар уг нь л өсөдөг. Одоогоор 8 хашираал байгаа. Хашира нарыг бүгдийг нь дийлэх бас миний нэг зорилго. Чулуун хашира одоогоор тоглоомд байхгүй байгаа. А бас би хардкорлоор тоглож байгаа. Хэрэв би нэг л удаа өгөх юм бол бичлэгдээс болно. А бас миний бичлэгийг үздэг хүмүүсийн 78% subscribe дараагүй юм бэлээ. Хэрэв та subscribe дорч амжаагүй 78% нэг нь л яг одоо subscribe дораарай. За тэгээд 100 өдрийн хадлын хөлтэй тавтай морил. Эхний өдөр. Эхний өдөр гэвэл мэдээж мазааны хатсыг угаад чөтөр болж өрснөхийн дараа яг төрсэн байшингийнхаа 90 төрнийг хараад гадаашаа гарч үзээд ер нь төрсэн газрынхаа 90 төрнийг судалсан. Яа бас би чөтөр болчихсон болохоор нар гаруул мэдээж хэрэг өгөх нь. Тийм болохоор би баян шинэлгдэх команд бол тоглоом дээр хийсэн л дээ. Тэгэхээр энэ надад ч амар гэсэн үг. Аз тэгэхээр тоглоомд бол баян шинэ өдөр болохгүй гэсэн үг. Бид командасныхаа дараа төрсэн газрынхаа байшин гохож үзье гэд буцаж байшин руугаа ороод замдаа нэг чөтгөртэй таарсан. Тэгээ би өөрөө чөтгөр болчихсон надад дайраагүй л дээ. Би яг хав бүх барилын нохоо үзэж байна. Хав бас л хэлсэн. Тий, барилууд нь бүгд таасан. Тэгэд нэг бүг шилп байсан. Тэрийн угаас ирээдүйд энэ ч тэгэд хэрэг болох гэд бүх бүг шилп нь бол авчихсан. Тэгээ гэр дотор исэн бүх юм ин авчихад даалгавраараа нэг хараа үтсэн чинь Танжиро Энисоки зэний цугаар яаль нэг нь алах гэсэн байсан. Тэгээд угаасаа би одоо нэг тэр гоор дийлэхгүй. Эхлээд өөрийгөө хөвжүүлэх гэж бодоод гадаашаа гараад гадаасаа модноодаас наваад тэгээд цуглуусан модор үүтэ бикэксиж авчаад тэрүүгээрээ багын чулуу ухаж чагаад чулуу тасныхаа дараа тэгээд чулуугаараа түлүүд стүүн болгож сайжруулад тэгээд ер нь бол буцаад доошоо майнихээр явсан дөө. Тэгээд таш ухсаар байгаа тусаараа бүр нэлийн гүнд ирчихэд тэгээд жаахан явж исэн чи амар шинэ огт харж байгаагүй. Сонин шар блоккуттай таарсан. Тэгээд өргөлшний таш ухсаар байгаа тусаараа нэг агуур ороод ирсэн. Тэгээд нэг агуур гарч ирээд ажилласан ганц зүйлээ олчихсан. Би яг доош яах гэж орж ирсэн мгийг үл энэ яг харагдж байгаа нь музааны цус. Одоо миний хүч цусыг музааны цус. Би энийг майнд гэж л орж ирсэн доошогоо. Тэгээд бол энийг уухдсан бидний миний хүч нэмэгдэн. Мутаны цайнга агуутрахаа судлаа авчихсан чинь өмнө ногт тарж байгааг нь сэнэн орд блок таарсан. Тэгэд сонирхол төрөөд хуч аваад фурнисигээ талаага утсан чинь юу гарч ирсэн гэж бодож байна. Зүгээр айрон байсан гэж боддоо. За тэгэд төрөний айроноро айрон пикекс хийж авчихад дахиад хуч авч жагаад нэг өөр нэг агуулсан. Тэд бүр майн шат байсан болохоор тэгээ би баатарыг ажилласан дотор нь юуч байх юм бэлээ гээд тэгээд дотор нь явж жагаад нэг мутаны цас олж аваад тэргээ майнд авчихад өргөлчлөөд явъя гэж бодсон болч би ер нь хурхаа шийдсэн. Ягаад KV Spider spawner-ээс болохоор хурж яваад нэг бас нэг хэсэг музааны цус олж аваад тэрийг бас майнд авчихал. За тэгээд майн шафтаас гарья гэд ухраа явж исэн чинь би нэг өөр агуураас ороод ирчихсэн. Яг ухсан газраасаа буцаж ороод явсан чинь нэг өөр агуу доош явагдсан. Нилийн гүн агуу байсан. Тэгээ явж исэн чи би бүр агуун гүнд ороос юу гэж чөтгөрийн ангуучтай таарсан. Тэгээ надруу шууд өөрөө дээрээ дэрсэн болохоор би тулдаад яг уу айгүй амархаалчихсан л та.
Тэгээд дотроос нь өөрийнх нь бие онсаа. Тэгээд нейтрал зэгслэж ирсэн чинь цаанаас нь дахиад хоёр чөтгөр янгаж хөдөлсөн. Би бүр хоёулаа ингэ зэрэг тоолдаад бас дийлсэн. Тэгээд ингэнэс нь болохоор чөтгөр янгаж дөрөв тавцсан өмд нь. Тэгээд яг өмдгөөжсөнс өмс чигээд өмсөж дахиад цаанаас дахиад гараад ирдээ. Итэр нь яг л агуу дараа идэв лөө. Зүгээр дээрүүлж янз амар сэн агуу дараа яваад тах. Тэгээд би мэдээж чөтгөр болохоор чөтгөр янгаччдыг идэж болно. Тэгээд идэж цаа нөхөд хоолооч нөхч болно. Тэд нэг иргэд төрнөө хараад хаашаа ороод ирэх очижсэн чинь газар өнө харж байгааг нэг алчиг блок ус. Тэгээд харсан чинь зүгээр ээр гэдэг юм да. Зүгээр агаар гэж. Яа бас ангууд дор нэг чөтгөртэй дарсан. Тэр чинь нэг чөтгөрч бүр наа цөхтийн да. Зүг зүгээр ижсэн чинь. Тэгээд би бүр гайхаад зүрлээ цөхсөн чинь нэг цөхөлдсөн яа талд байхгүй болчтой. Тэгээд араас нь хөөж авч байгаа л алчихсан наг төсөй болохоор. Тэг нэг агуута төөр явжсэн чи бүр амар сэнэ чулуун голем одоо нэг юу юм бэ мангас гэх юм уу юм тий таарад. Би надруу зүгээр ахч уу дайрсан болохоор би зүрүүлээ зөвгцэн. Тэг саяны амт магадгүй энэ алтыг хамгаалаад байсан юм шиг магадгүй л дээ. Би энэ агуугаас гарах замаа хайж үжээд саяны амт дээр дахиад нэг таарад. Тэг уус надруу өөрөө зүгээр ах дайрч байгаа юм чи алхас өр сонголт байгаагүй. Е тэгэд нөгөө нэг агуут руу явж байгаад сэн зүйл болсон. Би нэг анх хараад л шин төрлийн очир эрдэнэ нэг тийм блог гэсэн чи. Тэгээ аймд дэсэн. Шал өөр текстээр дарагдчихсан болохоор би минийг оруулсан модны л нэг төрлийн алмаа зочир эрдэнэ байх гэж утсан чи. Зүгээр даймд дэсэн. Тэгээд би эсийг бас мазан фармдаад майндаад бас дахиад даймд болоод. Тий, ер нь бол агуут дор бол зөндөө юм эсэ. Навас баг зэрэг лепис алсан. За тийм эцэд нь бол агуугаасаа гарахаар шийдсэн. Учир нь би л хангалттай материал агуу дараас олчихсан болохоор. Тэгээ гарч ирээд материалаа даарсан чинь. Тэгээ би нийтдээ 41 мадайцс 27 даймонд 11 алт 32 айрон олчихсан юм. Тэгээ яг бүгдсээ агууч дууссаны дараа бол тэгээ мэдээс бол аим их болсон. Бүгд бүтэн 3 хүнээс дүүрсэн гэдэг та. Гарч ичгээд миний мод дууссаны болохоор нэг хэсэг мод цоглуулж хагаад. Тэгээд нэг даймонд ороо малгай болон гутлыг өмсчихсэн. Тэгээд цэж болон өмднийх харамрыг болохоор зүгээр би чөтгөрийн ангуучтын армороор хийж илүү их хамгаалт авах гэж удаад. Тэгээд даймондоор хийж өмсөөгөө. Тэгээд нэг жаах явж байгаад зүгэж би танжирыг танарыг миний ихний даалгавар санджиул би танжир авах хэвээр. Тий, тэгээд гүтч бол би зүгэж илүү 3 цаг алцсан гэдэг одоо. Тэгээ хэсэг явж байгаад нөгөө алдарт натггүй мө болон дэр ирээд. Тий, бус даалгавраа биелэхээр бол энэ болон дэр бол ирсэн. Чи нөгөө энэ болон дэр бол аюул олон чөтгөрөд идэг. Чөтгөрөө нэ, чөтгөр болон чөтгөрийн ангуучд идэг. Миний дараагийн талаар болохоор руй гэж чөтгөрөд ишин нэг аалт шиг чөтгөр. Яа тэрийг алах хэвээрсэн. Тэгээ яг нөгөө уулын дэр явж байгаад яг руй биш ч гэсэн яг руйгийн аавтай бол таарсан л. Тэгээ яг аавтай тулдаад бол тий би аавын л аюул амрахд хэлчихсэн. Би дотороос нь болохоор нэг тийм спайдер хийд гэдэг нэг айтэм байсан. Талгаан дээр өмсдөг юм билээ. Энэ бол яг миний өмсч чад баймт хэлтэнтэс хамаагүй хамгаалт өгч байсан. Би өмсөнгүүт бас найт биш үгдэм билээ. Гэхдээ яг найт биш гэж юу ихтэй би яваасаа чөтгөр болохоор өөрөө. Тэгээ яг аавын альчаад нэг хэсэг явж байгаа л руйтэй өөртөө бол таарсан юм. Яг хажууд нь исэн. Тэг би бас руй хэрэн жаг айжсэн л да. Аниме дээр гардаг шиг амар юм байх юм болоо гэсэн чинь. Тэг ер нь бол тийм амар л байгаа хөө. Айгу амархаас алчсан. Эсвэл 7-8 цөхөр алчсан. Тэг дотроос нь болохоор өөрийнх нь ашигладаг Blue Dart гэд чадвар юм одоо. Скил ч юм уу тийм юм аасаа. Тэр нь болохоор айгуунаа тайлгацсан. Айгу олон скилтэй. Тэг айгу өндөр дэмжтэй юм билээс. Тэгээд ер нь энэ рүүгийн чадрыг бүгээр ашиглана гэж бодоод өөртөө авчихсан. Тэгээд яхаа хийсэн чинь зэнэ зүйлээ таарсан. Тэгээд зэнэц бол нөгөө танжиргод бол яхаа хүчтэйсэн. Би танжирыг 3 цөхсөн шүү дээ. Тэгсэн чинь энэ айгу ядаргатай скил хийж мэгээд болох ч болтай. Айгу хорд хөдөлмөлтэй. Тэ ер нь танжиргаас хамаагүй хүчтэйсэн. Тэгээд зэнэ сэтгэлтэй дараа миний даалгавар билээд би low rank 4 рүү очихсан. Low rank 4 нь яг юу гэсэн үг вэ гэхээр дээд дараавч тэрийг 2 удаа байхгүй юу? Дээд 6-аа доод 6 гэдэг. Тэгээд би болохоор доод 6-аасаа 4-т нь байгаа гэсэн үг байхгүй юу? За тэгээд зэнэ сэтгэс өөрөө минь хувцсан. Тэгээд хувцын би өөрөө хувцс тань нийлээд өмсцэн чинь яг зэнэс шиг харагддаг хувцас олчихсан. Тэ
Аалзын юм үүтэй. Би минь дараагийн талаар болохоор Инесоки Танжиро Зенитсу гурыг гуралгыг наалгачихсан юм. Тэгээ би цай Зенитсу тэг Танжирог өмнө алцсаар одоо Инесокиг олон алцхад болохоо гэдэг Инесокиг хайж авч байгаад тий айгүй хурд олчсаас. Уултаасаа бугаал нэг хэсэг явж байгаад Инесоки дишкод дотор байсан. Бас тий ягч миний төвшөгдсөн мэд толж байгаа хүмүүс сэлжрээд байгаа юм шиг байсан. Тий Инесоки бол нөгөө хоёроос бас амаг үчтэйсэн. Танжир групп 3 зөгсөн Зенитсуг яаж хийж байгаас алцсан. Тий Инесоки болохоор тий нөгөө хоёроос бол айгүй хэцүү хүрсэн л дээ алхад. За тий эцэд нь бол нөгөө Рюгэс унгасан демон актараа Инесокиг алчсан. Тэгээ миний даалгавар бүжид бас би апранк 3 руу орсноо. Тий 3 руу орсон апранк 3. Апрыг нэ лоур шүү лоур ранк. Тэгээ дараагийн даалгавар арсан чинь Demon Slayer Corps гэв нү. Тэгээ Demon Slayer Corps-ийн ямар нэг гишүүнийг алах хэрэгтэй гэж бодоод би буцаад дуулал руугаа өрсөн. Тэгээд юу гэч нэг би нэг баг Кочо гэд хашираад байдаг штеп. Кочо, Шинобу Кочо гэд. Би ихэ тэр юм байх гэсэн чи үгүй эсвэл цэлэн шал өрөөсөн л та. Тэгээд нөгөө нэг Кочо их чинь үдэн штеп. Их чинь үд хэм бэлбиг мартчихжээ. Их чинь ахаа. Э тэр байсан нэрийн яс би санахгүй нь. Би ингэ зургаар оруулчихъя заяо. Тийм, одоо минь толж байгаа бүлийн зурган дээр харагдаж байгаа юм байна. Тэгээд Дисниха дараа дотроос нь л өөрийнх нь ховцоонсан. Хитэн дэл ата хэрэггүй. Яг үл би төрүн Зенитсиг яла дотроос нь Зенитсиг ховцыг өмсцөө болохоор би шууд хайцсан. Миний дараагийн талаар болохоор яг өмнөдтэй адилхан Demon Slayer Corps-ийн нэг гишүүнийг алгач хийсэн. Яа тэгээд Demon Slayer хайж ивж жагаад миний нэвтрүүлэг дотор нэг сэлэн байгаадсан л да нэчрийн сурд тэгээд төрүн яг миний алсан чөтгөрийн ангуутаас сонсон сэлэн байлээ. Тэгээд би сэлмээ хувиргасан чинь сэлхний ашираагийн сэлэн бол хувиргачихсан. Сэлмээ хувиргасныхаа дараа азар яг урд Егорог ташираа зогсож исэн. Миний дараагийн талаар болохоор яг Demon Slayer Corps-ийн ямар нэг гишүүнийг алах хэрэгтэй байсан болохоор Егорог алчаар бэлэх хэвээр. Рюгийнхаа чадрыг ашиглаад өдөөс нь наалцсны дараа шидэл. Тэгээд сэлмээ төрч үтсэн чинь айгүй хөшөлтэй сэлэн байлээ. Гэс алчаад өгтгөл хажуу талд нь айгүй олон чөтгөрүүд ирсээс болохоор алчаал би хамаг ур дараа зогцсон л таашаага. Тэгвэл ард нь бүр баахан чөтгөрүүд. Дөөний чөтгөрүүдээс зогцож явж байгаад замда Томикад таарад. Тийм мий даалгавар дэнд дугаасаа бүх хэшрээг алхахтай болохоор гэс толдтой гэж хэдээд өдөөс нь рюгийнхаа алцны дараа шидэл дайрсан чинь тулдаад өцгөөд айгүй хэцүү санагдсан. Өмнөх хэшрээнд би айгүй амархлаад залхаар Томико бустаас арай өөр нэг хөвчрхэг байсан. Мис бас бүр амар багасаад бараг л би үгүй шахсан л да. Гэтэл бол яг уцтны хэд бол алчсан л да. Хэдий үгүй шахсан гэсэн Томиког алсны дараа араас нь ч 2 ранг ихсэн. Апер 5 руу орсны дараа дараагийн талбараар арсан чинь өмнөх талбараас арай өөр байсан. Өмнөх талбараар болоход дандаа чөтгөрийн ангуудтай тоололцоод одоо болохоор чөтгөрүүдэд толдох хэвээрсэн. Алах хэвээр чөтгөрүүдэд хайж явж байгаад дандаа нэг хаширатад хараад азар ягмийн алж байгааг хаширвэсээ болохоор нэг алангуут мий даалгавар бийлэх хэвээр. Баахан тоололцсны цэцд бол хаширага алсны дараа л мий даалгавар билээд ап ранк 4 лөө ороод нэг ранк гэсэн байгаа. Өмнөх хаширага алчаад дараагийн чөтгөрөө хайж явж байгаад өөр нэг хаширатад таачсан. Өмнөдөг адилхан бас миний алж байгааг хаширвэс болохоор даалгавраа биелүүлэхин тод бол тоололцсон. Тэгээд дийлхний дараа даалгавраа арсан чи би нийтдээ 8 ашираагаас нь 4-ыг нь алчихсан байсан. Одоолох надаа яг алах хэвээр 4 ашираа л үлдсэн. Тэгээд 90-с учраас чи над руу гинт рэнк өгөх дээрсэн. Тэгээд тоололцсон чи би нэг рэнк өгөх барахгүй юм санагдаад тэгэд зогцсон чинь араас нь түрүү гэж брэйм содрогоос араас бүр үзүүгээ түрүү миний алсан хашираа Бэнгкокийн нэлээд бүр намайг алах гэд хойлоо дайрсан. Тэгээд би бүр хамаг удаараа зогтаал эргэж хараал рүүгийнхаа артараа тоглоод онших болгоод эргэж хараал дайраад байсан. Хойлоо болохоор би бол ягаад ч 2-1-ийгээд барахгүй болохоор нь зогтаал миний яг рүүгийн арт оншингууд нь эргэж хараал тэрийг шидэдэж болохоор энэс өөр арга зарна надад бол байгаагүй. Би хамаг удаараа зогтаад явж байгаа. Тэгээд эргэж хараад толдгий гэж хийдэг. Толтар гэсэн чинь гинт рэнгко үсэрч бож ирээд цусын нарсан чинь бүр амар багцтай бүр нэг цохол хүчтэй заяо. Тэгээд за рэнгкогээс алчиж тэгээд нөгөөтөө толд тэгээд рэнгког алсны дараа нэг өзвийг ашаага ганцаараа үлдээд тэгээд бас нэг сэрнийг үлдчихэж байгаа чи би айгүй амархан алчихсан. Энэ хойд дотор баг миний хашрыг алах талаар баг л бүгд тэрэ билчихсэн. Энэ айгаар дүүр хашраа байсан. Тэгээд та за гол талбараа бэлэлээгээд айгаасаа яг буух гэжсэн чинь
юу гэчих бэр хажууд кочо гэд ташираа хэсэн. За за дагаса кочиг алаагаа юм чигээд гэс алчигээд төлөлдсөн. Тэгээ галсныхаа дараа за за одоо яг л гол талбаруудаа бэлдээгээд нэг хадраа ойрч явж байгаад миний бэр яг алах хэвээр чөтгөрөөс аказа гэд ойртой оцсон чи хажууданд баг хашираа нараас болохоор би аказатай хоол газар тулдгээд гэсний сэлмэрээ нэг цавчичаад хамаг ордоор хойшоо зүгтаад энэ хатан дээр тулдгээд тэгвэл ядрагатай нөгөө хашираа нар нь дээвалаа дундаас нь аказа гэд миний талбар биелэхгүй гэж магадгүйгээд хатан дээр тулдгараад зүгтаад араасаа дагуулчихний үед одоо эргээ харсан чинь аказа нав даач ирэхгүйсэн. Тэгээ би буцаж очиад харсан чинь бүр гурван хашираагийн эсрэг ганцаархнаа үзээд фэлдэлжсэн бүр. Тэгэд мэдээж ойлгомжтой энэ гурван хашираа нарт би яг аказаг булаалахгүй тулд буучичаад үхэхээс өмнө гэс би өөрөө алчигээд буусан чинь аказагийн толгойд сарчихсан бүр. Толгойд сэрсэн байгаа мөртлөө амьд явдсан. Тэгээ надрууд яриад тахарна. Надрууд тагалж очиход энэ хатан дээр толд тэгээд авирж гарч ирээд толдсон чинь толгоны буцаагаар гэсэн цусны бүр дүн дүрэн болчихсон. За за тэгээ яхаа гоосаа алхах зүр аргагүй юм чи гээд тэгсэн чи гээд өөрөө дэлбэрээд өгчихсэн. Тэгээ минь 70 ч ус биелчихсэн болохоор за за алсны юм гээд тэгэл дараагийн талбараа биелэх юм яваа шин. А бас тэгээд аказагийнх нь өөрийнх нь блүд арт нь надад унсан. Тэгэд нөгөө хагаас буугаад нэг эсэн цэлж явж исэн чинь миний алхах стыг хамгийн сүүлийн хашаар болох одоо миний яг эзэмшиж байгаа сэлмний сэлхний хашаараа миний одоо барьж байгаа сэлмний эзэн болох сэлхний хашаартай эсэн цэл таарад тэгэд нөгөө нэг аказагийнхаа нугаас бүлэд артыг торч үзээгээд торч үзэнгээс өөрийн сэлмийг ашиглаад нөгөө нэг хашаараа тоолдаад тэгэд баахан тоолцсны эцэст бол би яг өөрийнхөө алхах стыг хашаараа нэрийгээ бүгдийг нь алчихсан юмсан. Тэгээд нэг юм та миний хашираг алах даалгавар бол ингээд дууслаа гэсэн үг. За одоо яг энэ хэсэгт юу гарч байгааг гэхдээ би та бүгэн тайлбарлаад өгье. Би яг одоо энэ хэсэгт алаагүй үлдсэн яг дээд дараач чөтгөрүүдэд нэг нэгээр нь алж байна. Хитэн чөтгөр алсныхаа дараа нөгөө алсан дайм дээр энчаадаг табл хийгээд төвчнүүдэд энчаадаг шидэд эжент табл хийж очиад 30 левлийн энчаадаг табл хийчээд яг төвчнүүдэд энчаадсан. Төрний яг дэд 12-ыг алж ирсэн хордлуусан бичлэгэн дээр би Кокошибас бустыг нь бүгдийг нь алчихсан. Одоо яг миний ганц алах хэвээр дэд 12 чөтгөрийн нэг бол Кокошибо л байна. Тэгээ мэдээж Кокошибо мутааны араас зорох хүчрэх чөтгөр болохоор хүчтэй ахын мэдээд ялгамжтай. Тэгэд би яг төрний хордлуусан бичлэгэн дээр дэд 12 чөтгөрийг алж ирсэн. Тэгээд дэд 12 чөтгөрөөс унсан блүд артны аюу хол блүд арт байгаа. Тэгээд би тэтрийн зэвсгүүдийг ашиглаад Кокошибо руу тоолцсан. Тэгэд бараг л алчлаа даа гэж цусны аяга баг усч. Кокошибо дахиж нэг хуурай цуснд тал руу ортол буцаа гэсч гисэн. Тэг аяга удаан толцсон төсөл Кокошибог алаад. Тэг алсны дараа бол миний ачмид билээд strongest гэдэг ер нь бол upper rank нэг рүү хамгийн хүчрэхэд чөтгөр. Мозаны араас ор хамгийн хүчрэх чөтгөр болж байгаа. Тэг даалгавар дарагууд миний бараг бүх даалгаврыг биелчихсэн. Би яг дээд 12 чөтгөрүүдийг бүгдийг нь алчихсан. А бас бүх хашираагаа бол дийлчихсэн. Одоороо яг ганц зүйлгүй л мотоныг алах туу хамгийн сүүлийн чөтгөр. Тэгээ яг ярээс очисон чиг Кокошибыг алчихсны дараа бол модсан автоматар л эргэн тэрэнд бол төрдөг юм билэ. А тэгэд нэг юм хэлэхэд л чөтгөрүүд бол мотоны үдэс толдохгүй ямар ч боломж байхгүй. Би яг маш их хэмжээний мозаи зүс уучихсан болохоор модонд бараг ганц л цөхөл нэгсөөг. Тэгэд би бол яг өөрийн гараараа л ална гэж мозаныг ална гэж байхгүй юу ерөөсөө. Тэгээ надааны сайн төрөөд нэг мозаныг блокоор хөрж яваад зүгээр лаунд төр хийгээр хэшигээд яг хэдий лаугаар ална гэдэг бол айгүй бодохчихсан. Ер нь бол боломжтой. Мозан болдсоо бүр амар их хурд нөхөн. Лаунд яг өөхгүй байх гэж бодож байгаа юмс л байгалах. Гэтэл мэдээж боломжтой. Яг жаахан цаг орхолоо. Йоо, цэцтэн нэг юм бүгд бүтэн 12 өдрийн дараа минь бүр моцаны лаунчтайч алах гэж бүр Майнкрафттай 12 өдөр өнгөрөөлөг боддоо. Эцэст нь бол би бүх талаараа бэлэлжлээ. Тэгэж ер нь бичлэгийн нэрэд энэ дуусгах гэж байна. Бичлэгээ дуусгах нь та бүхэндээ баярлалаа. А бас лайк болон subscribe дараарай. Тэгээ дараахандаа сонгоны сагаад бичлэгээ цагаалт хүлээж авч үзээрэй. Тэгээд ямар тач дараагийн бичлэг рүү үзлээ. Түр баяртай гайс.